За сайн байцгаана уу? За өнөөдөр хийдүүлээ хүүхдүүдийн тухай. За Чехэд болон ер нь Европод хүүхдүүдийг нэг хэрүүлийн нэгтгэлээр авчирдаг ч тийм ээ. Тэгэхээр энэ бол нэлээд одоо бас эцэг эхчүүд их бодох асуудал нэг байдаг тийм ээ. За хүүхдүүдэд авчирлаар ямар асуудалд орох уу? Ямар боломж байх уу? Ямар эрсдэлд орох уу? Тийм ээ. Хүүхдэд маань сайн байх юм бол уу? Ямар байх юм бол за эсвэл одоо ээж аваагаа дагаж ирээл одоо тэгээд бусд нь болж таараа гэсэн юм янз бүрийн бодолтой байдаг л да. Зарим нь бол яг эх орондоо ер нь үлдээ сургууль соёлын бодъё. Зарим нь бол ер нь гадаад гаргасан намаагүй зөв шийдэл байна. Ядаж 50 орчинд амьдруулъя ч гэдэг юм уу. Гадаадын соёлоор одоо хүмүүжүүлүүлж гэдэг юм уу. Янз бүрийн маргаантай асуудлууд байдаг. Ийм маргаантай асуудал дээр эцэг эхчүүд хоорондоо бас санаа бодол нийлэхгүй асуудал гардаг. За тэгээ өөр хүүхдүүдтэйгээ ярилцдаг те. Зарим нь ч хүчээр авчдаг ч гэдэг юм уу те. Хүүхдүүдэд харах хүн байхгүй бол одоо ээж автагаа зүг байх нь зөв их гэсэн одоо янз бүрийн иймэрхүү асуудлууд байдаг. За энэ тухай хэдүүлээ. За хамгийн эхлээд чинь таадтай насны онцлогоор нь ярив. За 0-оос 3 насны хүүхэд ямар гэдэг юм бэ? За хүүхдүүдэд авч ерөнхийдөө би өнөөдөр таадтай олон жил Чехэд байсных, олон жил Европод байгаа Монгол хүүхдүүдийн маань амьдралыг харсных бас сайд бас өөрийн болон бусдын одоо жишгээр дүгнэлт хийж ярьсан бүх зүйл маань одоо туршлага дээр ч гэх юм уу те үндэслэж дүгнэлт хийсэн ийм бодлоо таадтай хуваалцах юм байгаа юм. За 0-оос 3 насны хүүхэд яадаг юм бэ? За 0-оос 3 насны хүүхдийг авчирхад бол ерөнхийдөө бол хамгийн одоо баг тийм ээ хамгийн их проблем багтай одоо ийм хүүхдүүд байдаг. Гэхдээ их амар юм уу гэж бодовч яг амьдрал дээр бол бас бодох зүйл бас байна. Энэ дээр бол их тийм тайвшрах асуудал бол бас биш. Яагаад гэвэл одоо ээж нь юм аав нь одоо Чехэд хоёулаа зэрэг ажил хийх одоо боломж бас байхгүй. За Чехэд бол ялангуяа ээж нь хүүхдээ харах юм уу эсвэл одоо аав нь хүүхдээ харах эсвэл одоо бүр ажлыг одоо ингээд зөрж ажиллах одоо ийм л байдалтай байдгаа. За тэгэхээр энэ яадгүй гэхээр ерөнхийдөө цэцэрлэгийн насны хүүхэд биш л бол хүүхдийг харах хүн олддоггүй. За эсвэл яасэл байдаг ч маш их ховор. За тэгээд байдаг ч гэсэн маш их хүнтэй. Одоо манай хотод гэхэд 5,000-аас дээш корон 200 евроны баг үнэтэй тийм асрахыг одоо төвд байдаг байсан. За ер нь тэгэхээр энэ бол яадгүй гэхээр ерөнхийдөө гэр бүлийн одоо санхүүгийн байдал бол нэлээд дотмог байдал байх болов гэсэн ийм эрсдэл бас байдаг. За тэгэхээр 0-оос 3 насны хүүхдийг авчирхад бол хамгийн гол нь одоо тэр хүүхдийг хэн харах юм тийм ээ аав нь ажиллаа яаж хийх юм ээж нь яаж ажиллаа хийх юм гэсэн ийм асуудалтай тулгардаг гэсэн үг. За яагаад гэвэл цэцэрлэгийг бол 3 наснаас эхэлж авдаг учраас. Тий. За ингээд энэ 3 настай хүүхэд гэр бүлийн нэгдлэр бол очиход бол очиж аав ээж нь цалин мөнгөтэй, визтэй, байртай байхад бол виз бол ямар ч асуудалгүй гарчдаг. Тэгэхээр хүүхдийн ямарваа нэг виз бол Чехэд бол зөвшөөрөөд даатгалыг нийлэгдсэн байхад байртай юм байна. Аав ээж нь тогтмол ажилтай юм байна гэд зөвшөөрсөн нөхцөлтэй байдаг. Хамгийн гол нь тэгээд очичоод тэр хүүхдээ яаж харж хандаж энэ яаж ажил төрлөө яаж зохицуулах юм гэдэг асуудал тулгардаг гал гэсэн үг ээ. Тийм ээ. За тэгээд очихоос өмнө хамгийн гол нь тийм бага насны хүүхэд бол өвдөх магадлал маш их өндөр байдаг. За тийм учраас заавалч өрхийн эмч бол олох шаардлагатай. Хүүхдийг очихоос өмнө өрхийн эмчийг олж тохиж одоо манай хүүхэд ирэх гэж байгаа. Одоо би тань дээр байдаг юм чинь хүүхдээ бол тань дээр одоо үзүүлж харуулж гэсэн одоо ийм яриа зөвшөлттэй одоо хүрэх хэрэгтэй гэсэн үг. Эмчтэй болох асуудал бас их чухал асуудлын нэг. Ер нь бол Чехэд ч бай одоо бусад Европын оронд ч бай өрхийн эмч гэдэг бол одоо гэр бүлээр амьдарч байгаа хүмүүст бол маш их чухал хүний нэг байдаг. Тийм багааз. За хоёрдугаарт насны онцлогон дээр ямар улсууд байх вэ гэхээр 3-аас 6 насны хүүхдүүд. За 3-аас 6 насны хүүхдүүд гэхлээр давуу тал нь юу хэвээр их хэл дээр одоо монголоор ярьж байгаа юм шиг хүүхдүүд тэр гадаад хэлийг бол маш их амархан сурдаг. Хичээл зүтгэлгүй одоо сурчдаг гэсэн үг.
Тэг тоглоом аргаар одоо нийгэмшигтэй их амархан хүүхд найз нөхдөд амархан бодож санах юм байдаггүй. Хамгийн тийм аз жаргалтай гэх юм уу тийм насан дээр байдаг хүүхдүүд тийм ээ. За тэгээд маш амархан дасчдаг. Аав ээж нь л байж хахад бусд нь бол тэгээд нэг хамаагүй яг ийм насан дээрээ байгаа хүүхдүүд ч тийм. Ээж аав нь л байж хахад тэр хүүхд аз жаргалтай байдаг. Тэрнээс биш баг ямар орчинд хаана ирчээд байгаагаа тэр болго баг ойлгож амжаагүй байхдаа хэл усаа сураад нийгэмшээд найзтад ангийнхаа найз нөхдөд олчдаг цэцэрлэгтээ яваад ингээд амьдраад байх бүрэн боломжтой байдаг. За тэгэхээр энэ 3-аас 6 насны хүүхэд бол ерөнхийдөө бол хамгийн одоо аваачих их тааламжтай нас байдаг. Хамгийн аваачихад тааламжтай нас гэж байна. Тэгэхээр би ч бас хүүхдүүд асуухт нь хэлдэг л да. Ер нь хүүхдийг та нар багаас нь аваачихвал их зүгээр байдаг. Том болох тусам том проблем болдог шүү. Тийм учраас та баг хүүхдтэй бол багал нэгэн тал одоо та чек татсан байгаа бол эсвэл одоо эндээс бүртгүүлж яваа улсууд бол за намайг очиод би нэг жил ажилласны дараа хүүхдээ авнаа. За 6 сар ажилласны дараа хүүхдээ визэнд оруулна гэж явал таны хүүхэд ерөнхийдөө 3-аас 6 насны хооронд байгаа бол энэ бас их боломжийн бас нас юм байна гэж ингэж ойлгож байна. За дараагийн ангилынхан бага ангийн насныхан гэж байгаа. За 7-оос 11 насныхан бол дасан зохицохтой бол бас л дажгүй бас тохиромжтой үе гэж үздэг. За тэгтээ 3-аас 6 насныхыг бол арай жоохон том болсон тийм ээ. Хэл сурахтаа бол чадвар өндөр нь хэвээрээ байдаг. Ер нь хүн байх тусмаа хэлийг гадаад хэлийг аягүй амархан сурдаг шүү дээ тийм ээ. Том болох тусмаа л улам хатуу чанга болдог. За тэгтээ ангидаа бол ямар ч гэсэн хичээлийн одоо сургуульдаа бол найз нөхдөд болох боломжтой тийм ээ. Эдгээр чинь энэ дээр ийм насны 7-оос 11 насны хүн дээр бол хамгийн гол нь очихоос нь өмнө одоо чех хэлний бэлтгэлийг их сайн хангуулж өгөхөд хэцүүтэй. За ээж аав нь төрүүлээд явлаа шүү минийхөө одоо байнга чех хэлний одоо тэр YouTube дээр сургалтуудыг үзэх юм уу чех хэлний багштай болгож өгөөд үлдээвэл бас их хамгийн их зүгээр байдаг. Тий. Яагаад гэвэл очиод бас нэг жилийн хоцрогдол авах боломжтой. Одоо жишээлбэл 7 ангийн биш 7-оос 11 насны хүүхдүүд одоо хэдгээр анги гэдэг нь 2 дугаар ангийн 3 дугаар ангийн хүүхдүүд байлаа гэж бодоход чехд очиод хэлгүүгээс болоод нэг анги ухрах одоо ийм нөхцөл үүсдэг. За тэгэхээр ерөнхийдөө бол хэлний бэрхшээлэл энэ дэр одоо эхэлнэ гэсэн үг. Гадаад хэлээ сайн хурдан сурчдаг, хурдан найз нөхдөд олждаг. Ер нь энэ тийм ямар ч үед өөрийгөө бие дагаад аваад явах чадвартай одоо ийм багасаа тийм чамбай хүүхдүүд байх юм бол эндэрт бол асуудал гарахгүй гайгүй. Тий. Жоохон халтай, жоохон ичимхий, жоохон тийм ээж аавынхаа ард суух одоо тиймэрхүү хүүхдүүдийг бол эхнээс нь одоо гадаад хэлээ сайн, чех хэлээ минийхүү сайн сурч шүү гэдгийг л их сайн цагч одоо очсон хонч гэсэн одоо тэр чех хэлнийхэн асуудалд нэлээд анхаарал тавихаас өөр аргагүй болно. Тийм ээ. Ер нь сэтгэл зүйн хувьд бол арай уян хатан ийм нас. Тий. Айхтар их сэтгэлээр унаал тэгээд байх нь гайгүй гэж үздэг ийм насныхан байдаг. За 12-оос 16 насны хүүхдүүд бол яадаг вэ? За 12-оос 16 насны хүүхдүүд бол хамгийн хэцүү буюу эрсдэлтэй нас гэж үздэг. За хүүхэд аль хэдийн Монголд өөрийн гэсэн одоо байр суурьтай, өөрийн гэсэн үзэл бодолтой, өөрийн гэсэн найзуудтай болцсон байдаг. Найз нөхдийн хүрээлэлтэй болцсон байдаг тийм ээ. Яг ийм болцсон үеэс нь та тэдрээс нь таслаад шал өөр нийгэмд тэр хүүхдийг авчнаа л гэсэн үг. Тийм ээ. Тэгэхээр яг одоо Монголдо одоо ингээл гүйж харьяаж ирсэн хүүхд маань өөрийн гэсэн найз нөхдөдөө хийж одоо хичээл номондоо явж исэн хүүхдийг аваачаад тажглаар ийм хүүхэд бол жоохон нэлээдгүй цохилт авдаг. Сэтгэл зүйн цохилт авдаг. Тэр чект очичингуудаа би ер нь яагаад би та нартай заавал энд ингээд энэ гадаад оронд ингээд амьдрах ёстой гэсэн яагаад гэдэг асуултууд нь зүгээр бөмбөгдөж гэж байгаа. Тий. Яагаад би энд байх ёстой? Яагаад би Монголдо сургуулаа төгсч болдгүй гэсэн ийм эсэргүүцэлтэй тулгарч эхэлдэг ээж аав нар. За магадгүй энэ эсэргүүцэл нь улам одоо хүнд байдалд орох юм бол би ер нь одоо сурах албатай юм уу? Тий. Ер нь жоохон сурах тал дээр жоохон сонирхолтой болж эхэлдэг.
Ийм хүүхэд авчирч байгаа бол аав ээж нар маш их төвчээр сэтгэл зүйн дэмжлэг хэрэгтэй болно. Авчирхаасаа өмнө маш сайн ярилцаж амьдрал ямар байгааг яг үнэн мөнээр нь байдлыг яг хэлж чехэд ирсэн хүүхдэд ингэж амьдрах юм байна. Хэлгүүгээсээ болоод ингэж нэг анги ухардаг юм байна ч гэдэг юм уу. Эсвэл хэлгүүгээсээ болоод найз нөхдөдгүй байдаг юм байна. Хэлгүүгээсээ болоод жоохон ичимхий байдалд хүрдэг юм байна. Ганцаар хүрдэг юм байна гэдгийг нь одоо бас сайн хэлж өгөх хэрэгтэй. Тийм ээ. Тэгээд зөвхөн өөрсдийнхээ бодлыг тулгаж бас хэрхэж бас болохгүй гэж байна. Яг үннийг л хэлж. За ээж аав нь одоо үнэхээр гадаадад амж ажил хийж амьдарч одоо бас санхүүгийн байдлыг дэвшүүлмээр байна. Нэгт хоёрт миний хувь гадаадад амьдрах юм бол одоо ийм давуу тал байна ч гэдэг юм уу те. Арай цэвэр орчин, арай стресс багтаа орчин ч гэдэг юм уу. Эсвэл одоо гадаад хэл сурахт миний хувьд одоо ирээдүйд чинь хэрэгтэй юм уу гэдэг талаас нь сайн ойлгуулж өгч. Тэрнээс биш. Гөө чи заавал бит хоёртой явж шүү. Чи заавал одоо бидний үгэнд орохгүй байна уу чи гэж ингээд загнаад байх юм бол бас их үр дүн муутай гэж байна. За 16-аас дээш насныхан болоод ирэхлээрээ нөгөө хүнд байдалтай байдал чинь улам одоо гүнзгийж тийм ээ 16-аас дээш насны хүн. Ер нь бол чехэд бол 18 нас хүрчих юм бол тэгээд угаасаа гэр бүлийн нэгтгэлээр авах болчихно. Тэгэхээр 16-та 17 та хүүхдийг даан ялангуяа чех рүү та аваач хүүгүй юу гэдгийг бол 1000 одоо 7 бодож нэг гэж гэдэг чинь тэр шиг одоо нэлээд нявхар одоо гэр бүлээрээ хэлцэж ярилцаж энэ шийдвэрийг гаргах хэрэгтэй. Тий. Нэлээд том хан мөрөгдөг. Хэлний төвшинг буруу тооцоолж ихтэй сургуульд их үнэгүй сурвалцуулчихна гэдэг ээж аав нарын хийдэг айгүй том алдаа байдаг. За тэгээд гэвч дээд сургууль гэдэг чинь тийм амар юм биш. Очингуудаа ямар ч хэл мэдгүй хүүхдээс дээд сургуулийн элементийн шалгалт нь бол B2 юм C1 одоо төвшний одоо дээд сургуулийн хичээлийг ойлгох хэмжээний гадаад хэлний мэдлэгийг шаарддаг. Ойлгомжтой шүү дээ, тийм ээ? Тий. Ямар ч хэл мэдгүй хүүхдийг дээд сургуулийн хичээл битэл 10 жилийнхэн хичээлийг ойлгохгүй хүүхдэл очиж байгаа байхгүй. Тэгэд ганцхан жилийн хугацаанд тэр хүүхэд тэр хэлийг сурах тэр дээд сургуулийн хэмжээний одоо хичээлийг ойлгох хэмжээнд бол бэлтгэлтэй биш байдаг, хангалтгүй байдаг. Хичээлээ нөхөж эсэлтийн шалгалтанд бэлдээл хугацаа маш давчуу байдаг тийм ээ. Тэр хугацаанд маш давчуу тэгэл тэрнээсээ болж маш их стрессдэг. Тий. Ээж аав дээд сургуульд оруулна гэсэн өөрөө ч гэсэн дээд сургуульд орчихно гэж боё гэсэн бодолтой очсон байдаг. Гэтэл бүх юм амьдралд арай өөрөөр хүлээж авдаг. За тэгээд нэгэнд ирсэн бол 1 жилийн чех хэлний курсад сууж яаралтгүй суралцуулах хэрэгтэй болно. За тэгээд хэл маш сайн сурцсан байх юм бол ёстой дахиад одоо хэлний одоо тэр сургуулийн шалгалтанд аягүй сайн бэлдүүлэх одоо ийм процесс их яарах юм бол тэр ерөөсөө амжилтгүй болно гэсэн үг. За эсвэл тодорхой мэрэгжил олгодог одоо дунд сургуулиудад оруулж болж байна тийм ээ. Орчиндоо дасах, чех хэлээ сурах, тэгээд зах хэмжээний бас хөөрхөн мэрэгжилтэй болох одоо тийм хэмжээний одоо сургуулиудыг бас судалж үзэх нь бас буруу биш. Тийм ээ. За магадгүй одоо Монголоос бол сүүлийн үед англи хэлтэй хүүхдүүд нэлээдгүй очиж байгаа тий. Англи хэлийг одоо хүмүүс бас овоо сурдаг болсон байлээ тий. Тэгэхээр яг англи хэлний төвшин их сайтай хүүхд байх юм бол англи хэл дээр одоо хичээл заадаг ангиудыг бас судлах хэрэгтэй байна. За түгээ хажуугаар нь мэдээч хэрэг чех хэлээр давхар үзэх хэрэгтэй. Ягаад гэвэл та тухайн оронд амьдрах гэж байгаа тухайн орны хэлийг л одоо заавал сурах хэрэгтэй. Чехд бол одоо жишээлбэл үндсэн том хотуудад Прага ч юм уу одоо тийм хотуудад англиар ярих гэхээс жижиг хотуудад бол англиар ярьдаг хүн байхгүй шүү дээ. Ярихгүй шүү дээ. За удирдлагын нэг үйлдвэр байлаа гэхэд удирдлагын ганц 2 ажилтнууд л англи хэл мэдхээс биш доогуушаа бол бас юуч мэддэг. Одоо ийм л байдаг. Тэгэхээр чех хэлийг заашгүй сурахаас өөр арга байхгүй. Ийм байдаг тийм ээ. За тэгэхээр 16 насны ийм одоо хүүхдүүд бол ер нь бид нар юу бодох ёстой гэхлээр эцэг эхчүүд нь за хүүхдийнхээ ирээдүг бодож бид нар гадаадад ирж байгаа. Хүүхдүүдэд бодоод бид нар гадаадад ирж байгаа. Хүүхдийнхээ ирээдүг бодож байгаа гэж дандаа л голцоо юм тийм л тайлбарт байдаг. Чи одоо ч чех явж ямар шаардлага байна? Монголд ажгүй цалин хөстэй байгаа юм шүү гэдэг тэгэхээр тийм л тайлбарт байдаг. Ирээдүг хүүхдийнхээ. Гэтэл манай яг тэр хүүхдийн маань одоо байгаа өнөөдрийн байдал ад шаргалгүй бол тэр ирээдүйн үн цэнгүй байж мэдэх байхгүй. Тийм ээ. Энд дээр бас бид нар бодолцох хэрэгтэй. Том ангийн хүүхдийг хүчээр барих нь тэдний эцэг эхээс их хүндэрүүлэхэд ч хүрдэг. Эцэг эхтэй үр хүүхдүүдэд
харьцаа холбоо одоо бас сулрах одоо бас нэг шалтгаан болно. Тиймээс тэднийг маш сайн сонсож шийдвэрийг сэтгэл хөдлөлөөр биш бодит төлөвлөгөөтэй гаргах хэрэгтэй. Ерөөсөс гадаадд гарчих юм бол бүх амьдрал сайхнаар иргэнэ гэж ингэж ерөөсөө андуурч болохгүй. Магадгүй танаа хүүхэд Монголдо ч илүү мэдлэг боловсралтай болоод дээд сургууль төгсөөд Монголоос өшөө бакалавр одоо магистр хамгаалаад ингээд их орондоо хэрэгцээтэй ийм хүн болох төлөвшөх нөхцөл бол бас байж болох л байхгүй. Тэндээс биш бүхэл асуудлыг гадаадд очиод бүх юм таны амьдрал аз жаргалтай байна гэвэл бас нилээдгүй төвчээр шаардлагатай ийм асуудал шүү. За тэгээд даа ялангуяа тухайн орны хэлийг мэдэхгүй бол араасаа нилээд одоо хүнд хэцүү байдлууд зөндөө гарна. Тийм ээ. За тэр төвчээргүй, сэтгэл зүйн бэлтгэлгүй одоо тийм хүмүүс байхan болвол гадаад гарахад бол бас сайн бодох хэрэгтэй. Тийм ээ. Тэгэхээр сэтгэл хөдлөлөөр ерөөсөө шийдвэрийг гаргаж ерөөсөө огтгож болохгүй л гэсэн үг тийм үү. За хүүхдийг буцаах уу одоо яана хүүхд маань ерөөсөө үгэнд орохгүй байна. Одоо ерөөсөө хичээл таслаад болохгүй байна. Намасан тэнэг чэхүүдчгээл одоо янз янзын хачин юм яриад байна. Монгол буцахмаар байна. Эмээтэйгээ өвөөтэйгээ баймаар байна гэсэн асуудал маш их гарах юм аа. Одоо яасан дээр үү гэсэн асуудал нууцгүй танаа гэрт энэ асуудал гарч байгаа байж магадгүй. Яг гэвэл тийм юм зөндөл гардаг байсан. Одоо бас ганц хоёр гэрүүлүүд юм байгаа бах. Тийм ээ. Одоо буцаах уу? Буцаасан зөв үү буруу юу гэж. Ялангуяа яг ийм асуудалд бол ерөнхийдөө бол нэг 15-аас дээш насныханд л их байгаа даа. Бүр нэг жоохон 0-аас 3 нас, 3-аас 6 нас, 6-аас 12 насныханд бол харьцангуй ээж аавынхаа үгэнд ороод ингээд байгаад байдаг нас шүү дээ. Тэгэхээр хүүхэд хэдий ч нэ том болж хэдий ч нэ бие даалттай болж хэдий ч нэ өөрийн бодолтой болох тусам заавал ээж аавынхаа үгээр байх албагүй гэдгийг бас айл хэзээ ухаарсан байдаг шүү дээ. За тэгэхээр буцаах шийдэл мөн үү? Эсвэл одоо зуталтуу гэдгийг бас хүүхдүүдтэйгээ ярилцах хэрэгтэй байхгүй юу? Асуудлаас зутааж байна уу? Эсвэл үнэхээр зоригтой буцах гэдэг байна уу? Ирээд 1 жил болоогүй соёлын шоконд ороод, ганцаардалд ороод, тийм ээ? Төр зуурын одоо тэрнээсээ болоод буцъя гэж байгаа юм төр зуурын мэдрэмж байна уу гэдгийг ялгаж салах хэрэгтэй байна. За яг ийм үед буцаачих юм бол одоо хүүхдээ хүндрэлээс цухтаах одоо тийм муухай сүрэг дадалтай болгочих вэ гэж бас хэрсэл. Одоо айж эмээдэг. Тийм ээ. Эсвэл бүр гүнзгий хямралд орсон хүүхэд сэтгэл готролд орж гадуурхагдаж үнэхээр байгаа бол тэдний ирээдүг балалж мэдэх юм. Хүчээр байлгах нь бол буруу гэж үзнэ. Тийм ээ. Маш их сэтгэл готролд ороод одоо ерөөсөө үнэхээр хэцүү, дасан зохицох чадваргүй одоо ерөөсөө бүхэл асуудал ингээд Монгол руу л явчих юм бол бүх юм сайхан болчих юм шиг санагдаж байгаа тийм хүмүүс байж болох байхгүй. Тэр болгоныг аав ээж нар маань анзаардаггүй ажил гэр гэсээр байгаа. Да ялангуяа шөнийн ээлжинд явдаг ийм улсууд чи ээж аав нар нь маш их ядарчдаг. Хүүхдүүдийг хичээл тасалж байгааг ерөөсөө мэдэхгүй өнгөрчихсөн асуудал гарч идэг. Эрсдэл нь юу айж болох вэ? Бас нэг том эрсдэл юу? Монголын боловсролын системээс хоцорсон байх маш том эрсдэлтэй. Үе тэнгийнхнээс хөл нийлүүлэх хэцүү байж очино. Үе тэнгийнх нь айл хэзээ Монголд бол их ирч хүчтэй. Монголд бол яг нэггүй хэлэхэд олон нийтийн арга хэмжээ, сургуульд болж байгаа янз бүрийн уралдаан тэмцээн энэ нь бол зүгээр л ингээд нон-стоп одоо ирч хүчээр зөндөө ирч хүчээр буцалж идэх үстэй. Тэгэхэд бол чихэд нам 50 талдаа шүү яг үнэ хэлээд. Боломж бол хүүхэд хүссэн орчиндөө очихдоо сэтгэл санаа нь тайвшраад сурлагандаа сайн болоод илүү амжилт гаргах тохиолдол маш их байна. Эх орондоо очиж шал өөр болж. За тэгэхээр энэ дээр юу анхаарах вэ гэхээр ерөөсөө хүүхдтэйгээ маш сайхан одоо элен далангуй ярилцах хэрэгтэй л гэд сэтгэл зүйчд зөвлөдөг юм байна. Миний хөө ядаж дахиад 1 жил хоёул хичээгээд үзэх үү. Тэгээд эргээд бүр болохгүй бол энэ тухай буцах тал дээр эргээд хоёулаа ярилцъя ч гэдэг юм уу тийм ээ. Хэрвээ буцвал миний хөө одоо очиод ямар сургуульд орох гээд байгаа, яг ямар мэргэжилтэд болох гээд байгаа гэдгийг нь бол хүүхдээс өөрөөс нь асууж, өөртөө сайхан халуун
бүлээн дулаахан уур амьсгалтай тэрнээс загинж бол бүр болохгүй ингэж сайхан ярилцаад өөрөөс нь хариуцлалт шийдвэрийн хариу сонсох хэрэгтэй. Тэр хүүхд чинь ингээд толгойн за би өөртөө үнэхээр би тийм мэрэгчтэй л болмоор байна. Тэ? Би одоо сургуулаа төгсөж байгаа юм чинь одоо би тийм мэрэгчлээ болоо би одоо нэгэнтээ одоо ингээд дээд сургуульд орч чадахгүй юм чинь би эх орондоо очиод дээд сургуулаа төгсчөөд эсвэл эх орондоо очиод тэндээс Германы дээд сургуульд тэндээс Америкийн дээд сургуулийг сонгоё. Сонголт зөндөө байгаа шүү дээ. Эсвэл шиг би өөрөө онлайнаар өөрөө сургуулаа сонгоё гэсэн ийм асуудал ярих боломжтой байхгүй. Тэгвэл тэр чинь тодорхой зорилготой байна гэсэн үг шүү тэр хөгч. Тийм ээ. За. Гадаадад ирсэн хүүхэд сэтгэл зүйн маш их асуудалд ордог гэж байна. За энэ бол одоо бас нэлээдгүй мэдвэрчтэй асуудал нэг. Хүүхэд гадаадад очингуудаа маш том өөрчлөлтөд тулгардаг. Зөвхөн хэлний бэрхшээлээс гадна сэтгэл зүйн өөрчлөлтөд тулж дөрөвний миний хэлснээр аав ээж үнийг нь үл анзаардаг. Анзаарсан ч за ясаа тэгж чад гайгүй болох байлгүй тэгээд ингэж хөргөддөг. Ганцаардал гэдэг нь тусламжгүй байх мэдрэмж төрүүлж найз нөхөд хамаатан садангүй орчинд ганцаараа мэдрэмж төрдөг. Мэдээж хэрэг энэ эх оронд нь хайртай эмээ өвөө нь үлдчихдэг, хайртай найзууд нь үлдчихдэг, хайртай нэг ангийнх нь үлдчихдэг, хайртай багш нь үлдчихдэг, тийм ээ. Очоод баахан танихгүй шатлгаатнуудтай очдог. Тэгэхээр яг тийм ганцаардлын тийм мэдрэмж авч байгаа хүүхд бол ерөөсөө нэг өөртөө аюу итгэлгүй болгодог тийм нэг өрөөсгөл хандлага байдаг юм. Тэгэхээр энэ дэр ямар шийдэл байж болох вэ? Хүүхдтэйгээ цаг гаргаж ярилцах, бас л ярилцах гэж байна. Үлдсэн миний хүү Монголд одоо тэр үлдсэн найз нөхөд Монголтой настай байнга холбож явах хэрэгтэй гэж байна. Хүүхдүүд найзуудтайгаа ингээд байнга чаадалч те Монголд маань юу болж байна, найз нөхөдтэйгээ холбоотой байж, хүүчин ангийнхантайгаа холбоотой байж, багштайгаа хүртэл холбоотой байх. Тэрийг нь бол ерөөсө 100% ээж аав нар зөвшөөрч явах хэрэгтэй гэж. Тэгэхэд тэгээд ерөнхийдөө бол хүүхдтэй бол миний хөө энэ гадаадад ирсэн чинь дасан цогцоход чамд заавал цаг хугацаа орно гэдгийг ойлгох хэрэгтэй гэж байна. Бас л чухал асуудлын нэг байгаа биз. Тий. За хоёрдугаар соёлын шок. Өөр байх мэдрэмж. Мэдээж хэрэг гадаадад ирсэн хүүхэд ерөөсөө хоол унднасаа ахуулаад гэртээ өчнөө сайхан хоол гиз хүзээ идэл ингээл хоньны толгой шир идэл ингээл явж ирсэн хүүхэд чинь гэвэнд өөр оронд очоод шал өөр одоо дахианы мөч дахиа ингээл янз янзын идэж үзээгүй юмнаас идэж эхлэхээс гадна заншил тухайн орны соёл хүмүүсийн харьцаа тэр сургуульд байгаа хүүхдүүдийн хоорондоо тоглож байгаа тоглоом нь хүртэл өөр байгаа шүү дээ. Тэгэхээр би энд ерөөсө хамааралгүй байна гэсэн мэдрэмж хүүхдэд төрдөг гинэ. Өсвөр насныханд бол илүү хүнд тусдаг гэнэ яг ийм мэдрэмж. Соёлын шок. Тэгэхээр ийм соёлын шокод орсон хүүхдийг бол тухайн орныхон соёл одоо баяр ёслол юу болж ийн тэр болгонд нь одоо аль болохоор хүүхдийг их идэвхтэй оролцуулж тэ арга хэмжээнд нь цуг явж оролцож одоо тийм ээ тэр тухайн орны соёлд аль болохоор хурдан одоо дасан зохицуулах гэх юм уу те. Гэхдээ Монгол соёлоор бахарх сэтгэлгээг нь бол ерөөсөй байнга дэмжиж явах хэрэгтэй. Монгол хүн шүү дээ бид. Монгол хүүхдээ авчирсан байгаа шүү дээ. Эх орноо Монгол гэсэн одоо тэр сайхан сэтгэлгээ тэр Монголын одоо тэр соёлыг одоо тэр байгаа орондоо түгээх тал дээр нь бүр аягүй сайн дэмжиж өгөх юм бол хүүхдээ аягүй дуртай байдаг. Олон орны янз бүрийн одоо фестивалууд зөндөө болж байна. Тэгэх юм бол тэрэнд нь ингээд тэр хүүхдээ тэр фестивалд нь миний хүүхд тэгвэл сайхан Монгол дэлгэн өмсөд очиж сайхан эдэ будаага бариад очих ч гэдэг юм уу те. Гэх мэт. За нэг бас нэг чухал асуудлын нэг хэлний бэрхшээлийн дарамт. Ярьж чадахгүй да хүүхэд ичдэг. За сургууль дээрээ дуугарахгүй болдог. Энэ тэднийг зожиг эсвэл сурах чадваргүй мэт харагдуулах магадгүй гэж. Тэгэхээр хүүхдээ шахахгүй багш нартай сайн уулзаж байх хэрэгтэй. Бид нар ерөөсө багш нартай байнга уулзаж, байнга холбоотой за миний хүүхд юу болж байна, ахиц байна уугүй юу, тийм ээ? Чи хэлээ сайн сурч чадж гин үгүй юу гэдгийг бол багш хамгийн сайн дүгнэлт өгч байгаа шүү дээ мэдээж хэрэг. Багшийн юм уу хэн нэгийг дуудаад л ингээд уцаар ярихт нь ажилласаа болоод ч юм уу ажилтай байх үед бол дараа нь багштай нь очиж уулзах хэрэгтэй шүү дээ.
Уцаар ярьдаг бол уцаар холбоотой байна. Ер нь багш сургуультай болоод байнгын холбоотой байж ич ийм одоо хүнд байдлаас бол гарнаа гэж. Сайн ярьж чаддгүйгаасаа эсвэл ярихлаараа буруу ярих гэдэг байгаас бол хүүхд айгүй ичдэг гинэ. За тэгэл тэр эцсэн байдлаасаа болоод хилээд зааж байгаа хичээлээ дутуу ойлгоно. За хичээлээ дутуу ойлгоод ирэхлээр муу дүн аваад эхлэн муу дүн аваад ирэхлээр л ерөөсө буцаар санагдана. Ийм л асуудал гарна. За ээж аавдаа хэлэх үү? Ээж аавд хэлэх юм бол загна. Чи хэлээ сураа чи хэлэхээс биш ээж аав нар нь яг тэр хичээл номыг гүц заагаад өгч чадахгүй. Өөрсдөө чи хэлгүй юм чи яаж тэр хичээл номонд туслах юм? Давхар багш авах хэрэгтэй шүү дээ эсвэл одоо. За тэгээд бас нэг анхаарах чухал юм юу гэхээр эцэг эхийн стресс хүүхдэд маш муугар нөлөөлдөг. Аав ээж нь ажил гэр гэж явсаар агаад эсвэл нэг бичиг баримт, эсвэл нэг визний асуудал, эсвэл нэг даатгалын мөнгө гэл 9 шидийнхэн зовлон яг тэр хүүхдийн тэр хүүхдээ авчаал хүүхдийн дэр гэдэг юусоо яриад айтайхан ярьдаг нэг нь айтайхан яриад аюу ярьдаг нэг нь хоорондоо хэрэлдээл мөнгнөөсөө олж хэрэлдээл нөө хүүхдээ авчирснаасаа болж хэрэлдээл одоо ийм асуудал хүүхдийг өстө гүн шоконд оруулдаг. Намайг л ирснээс болж энэ аав ээж хоёр маань ийм хүнд байдалд орчлоо гэдэг ийм мэдрэмж төрүүлдэг. За энэ бол хэрхэвч болохгүй асуудал нэг байдаг юм байна. Тийм бааз. Тэгэхээр энэ дэр ямар шийдэл байж хүүхдийнхээ дэргэд айл болгох тайван байж гэр бүлийн халуун дулаан уур амьсгалыг хадгалж сурах хэрэгтэй. Байхгүйд нь ярих хэрэгтэй хүүхдийн асуудлыг. За энэ хүүхдээ шөмжилж байгаа бол эхлээд аав ээж хоорондоо за энэ ингэсэн гинэ сургууль дээр тэгсэн гинэ гэдээ аав ээж хоёр хоорондоо ярьчаа багштай ноцолуулж дараа нь хүүхдтэйгээ ярилцах хэрэгтэй. Тэгээс ямар ч учир жанцсан юу болоод байгааг учрын жол хагас дутуу ойлгочоод нөгөө чи хэлээд дутуу мэддэг болсон чинь хагас дутуу ойлгочоод хагас дутуу ойлгосныгаа буруу ч зөв ч нөгөө хүүхдээ загнаал эхэлдэг. Тэгээ угаасаа ийм гүн шоконд орсон, гүн стрессэнд орсон, гүн одоо тийм соёлын одоо тийм юуны хямралд орсон байгаа хүүхдийг авчиад эцэг эхийн харьцаанаас болж улам дарамтанд одоо байлгаж хэрхэвч болохгүй гэж ингэж зөвлөж. Тэр юм одоо маш зөв асуудал байхгүй. Тэгээд яа эсвэл энийг ирсэн чи одоо энэ даатгал нь өстой нэг ядаргаатай юм аа. Яа одоо өстой нэг визэн яаж сонгуулна гээл дэрэгд нь өглөөл ээж нь хол цагаач 50 чихгүй тэгэл нөгөө зовлонгоо яриад өглөөл. Яа энээс болж бастан нэр өнөөдөр багштай муудалсан. Өнөөдөр ангийнхан хүүхдтэй мод очиж уулзахаас одоо очиж л уулзахаас яа өстой нэг унтаж амарч исэн бол аштай юу гээл одоо иймэрхүү хандлага гаргалаа хамт хүүхд ерөөсө цэвэр өөрийгөө буруутгах нэг нь буруутаад буруутгах тэгвэл та нар яахад намайг авцарсан гэсэн юм ярина ш. Яах гээд ямар учраас намайг энэ тэгвэл яах гэж авцарсан гэсэн нэг яагаад гэдэг асуулт нь улам ихсэн биз. Тийм ээ. За тэгэхээр та аав ээж нар маань та хэд маань иймэрхүү асуудлуудыг битгий гаргаж байгаарай гэж ингэж зөвлөхөр байна. Тийм ээ. Ийм асуудлууд тулгардаг. За ялангуяа сургуулийн хүүхдүүд бол ерөнхийдөө хичээл тасалтад дөнгөж очиод одоо хичээл таслах асуудал нэлээдгүй гардаг. Тэгэхээр тэрэн дээр нь та хэд маань маш сайн хяналт тавьж байгаарай. Хичээл сайн хяналтаа тавьж явах хэрэгтэй. Тэгээд дахин хэлэхэд багш нартай нь маш сайн уялдаатай холбоотой сургуультай цэцэрлэгтэй ч гэсэн асуудал гарна шүү дээ. Хажууд байгаа хүүхдийг хатцсан ч юм уу одоо тийм асуудал гарах уу? Эсвэл хажууд байгаа хүүхдийг түлхээд унгаацсан ч нөгөө хүүхд нь хүүхний яц болцсон бол нөгөө аав ээж нар нь гомдол гаргах вэ? Тийм ити асуудлуудыг хүүхдүүдтэй маш сайн хэлж анхааруулж тэ хүүхдүүдийг зодож болохгүй хүүхдтэй их айтайхан харьцах хэрэгтэй гэдгийг одоо даайлгад цэцэрлэгийн насны хүүхдүүдийг тэ том хүүхдүүдийг бол одоо хичээл номоо их сайн хичээх хэрэгтэй. Яг гэвэл миний хичээл хэлээ сайн сураагүй аам чи маш сайн хичээж хичээлээ сайн ойлгохгүй бол оцорх магадлал бас байгаа гэдгийг сайн ярилцсан. Тэгэл дахин хэлэхэд хүүхдтэйгээ өөртөө аягүй сайн харьцаж маш сайн ярилцаж байгаарай л гэж зөвлөдөө одоо тэр хүүхдээ авч гэдэг бол маш том хариуцлагатай ажил шүү. Тийм амар юм биш шүү. Нэг л авээччих юм бол та нарын асуудал шийдэх чинь гэж бодож байгаа бол бас нэлээд том амдар шүү. Монголдо да ялангуяа ямарваа нэг хүмүүжлийн доголтой эсвэл ямарваа нэг ээж аваа хүүгэнд ордгоо байсан ч юм уу эсвэл одоо хичээл тасалдаг байсан хүүхд очих юм бол хүний нутагт очиод бүр хэцүү шүү дээ. Тийм учраас та хэд маань 7 хэмжээт нэг отлоо гэдэг шиг хүүхдээ гадаадад аваачих уугүй юу гэдгээ маш сайн тунгааж бодож сэтгэлийн хөөрөлөөр биш
маш нухацтай, төлөвлөгөөтэй, санхүү бэлтгэлтэй. За санхүүгийн бэлтгэлийг бол одоо бүр маш сайн бодох хэрэгтэй. Наа нь одоо за хүүхдээ аваачхал визэнд оруулахасаа л ихлээр за даатгалын мөнгөний яах вэ? Сар болгон одоо ингээл за яг очихдоо ингээл нэг төдөн төгрөгийн даатгал төлдөг юм байна. За тэгээд оцсон хойно ингээл сар болгон ингээл да ялангуяа олон хүүхдтэй айлвал бас л бодох асуудал шүү дээ. 3-4 хүүхдийн даатгалын мөнгөийг та нар яах юм? Дээр нь байрныхан мөнгөийг яах юм? Унаа зардлын тог усны мөнгөө яах юм? Таны хоёр аав ээж хоёрын цалин мөнгөний мөнгө, цалин хүрх юм уу гэдэг тооцоолж үзэх хэрэгтэй. За яг нэг аз болоод виз гарчлаа гэж бодъё тэр хүүхдийн. Тэгэхэд оцсон хойно нэг л хүн юм чинь тэр хүний зардал нэмэгдчихэж таарах шин. Байрны мөнгөнд ч нэмэгдэнэ. Ус хэрэглээнд нэмэгдэнэ. Тийм ээ? Халуун хөдөө ус тэр хүн чинь хэрэглэж таарах шин. Усанд орж таарах шин. Тэгэхээр та нарын маань зарлага нэмэгдэнэ. Орлогч нь бол аав ээжийн орлого бол тогтмол байлаа гэж бодоход нэг хүүхэд авчиад нэг зардал нэмэгдэнэ, хоёр хүүхэд авчиад даблдаа л явна гэсэн үг зардал чинь. Тийм биз дээ. Нэ хоёр дүржигтэй л явна. Гурван хүүхэд авчих юм бол гурав дүржигтэй л явна. Гэх мэтлэн бүх тооцоогоо таны цалин хүрэхгүй байгаа бол та гурван хүүхдээ зэрэг аваачихгүй юу гэдэг хүртэл бодох хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. За та хэдтэй бас магадгүй хүүхдээ аваачих байгаа хүмүүст маань бол бас их хэрэгцээтэй байж магадгүй гэсэн бас санаа оноо ярьлаа. Насаар нь ангилахыг хичээлээ. Тэгээд та хэд маань бас бүх юм сайн мэдээж хэрэг аав ээжтэйгээ өр хүүхдүүд гэр бүл хамтдаа бол илүү аз жаргалтай л байх бах. Гэхдээ дотроо бас ийм бас хүний нутг гэдэг чинь цаанаа л хүний шүү дээ гэдгийг бас мартаж болохгүй тийм ээ. Тэгээ хуулийн одоо тухайн оронд амьдарч байгаа бол хуулийн хүндэтгэхээс биш өөр арга байхгүй тий. За тэгээ бүгдээр нь эрүүл энхийг хүсье. Тэгээд би дараагийн лайв дээр 45-аас дээш насны хүмүүс гадаадад амьдрахад ямар боломж байна, ямар эрсдэл байна, ямар сөрөг юм байна гэдэг тухай бас жоохон задлж ярьж өгье. За баяр таа. Дараагийн лайв хүртэл баяр таа.